За, ерөнхий шалгалтын 2017 оны номер 33 дугаар бодлогыг та бүхэнд тайлбарлах гэж байна. За, энэ бодлогын тухайн жил ерөнхий шалгалт өгсөн хүүхдүүдээс бас нэлээд цөөхөн хүүхд бодсон амаргүй бодлогын нэг байгаа. Шалгалтын дараа маш олон шавнар минь асуужсан учраас олон хүүхдэд бас энэ бодлогыг бодоход бэрхшээл байгаа болов уу гэж бодоод энэ бодлогыг өнөөдөр тайлбарлахаар боллоо. За, тэгэхээр энэ болохоор хуваар нь бол яг 3-аар хөгжигдэж байж байгаа. Хүртүүрүүд нь болохоор бас арифметик прогресс яваад байгаа. Тийм учраас бид энийг нэмэгдэхүүнүүдийг хараад геометри прогресс байна гэж бас ойлгож болохоор байгаа. За, тэгэхээр геометри прогрессийн нийлбэрийн томьёогоор бодож болохгүй гэсэн үг. Тэгэхээр бид энэ тухайн нэг нэмэгдэхүүнийг бүгдээр авч үзье. За, энэ нэмэгдэхүүнийг n дээр нэмэх нь нэгдэх энэ нэмэгдэхүүнийг бид нэр хоёр нийлбэр болгоод салгаад бичиж болно. За, ингээд ижил хоёроор нь салгаа биччихнэ гэсэн үг. За, тэгээд энийг хэлбэрчлүүл юу болж байна вэ гэхээр n-ийг хуваах нь 3-ын n-ээс хасах нь 1 зэрэг нэмдэг нь 1-ийг хуваах нь 3-ын n зэрэгт. За, ийм болчихж байгаа гэсэн үг. За, тэгэхээр одоо нэмэгдэхүүн болгоно ийм хоёр бутархай нийлбэр болгоод бүгднийг салгаад биччихье. За, тэгвэл бидний олох гэж байгаа S нийлбэр маань ямар хэлбэртэй болох вэ гэхээр за, эхлээд энэ n-ийг хуваах нь 3-ын n-аас 1 зэрэг ийм хэлбэртэй нийлбэрүүдээ бүгдээрээ нэмж үзье. За, n 1-ээс их үед. За, энийг нэмээд үзэхээр энд юу гарч иж байгаа юм гэхээр 1-ийг хуваах нь 3-ын тэг зэрэг n 1 үед, n 2 үед 2-ыг хуваах нь 3-ын 1 зэрэг. За, 3-ыг хуваах нь 3-ын 2 зэрэг. За, нэмэх нь гих мэтлэн n-ийг хуваах нь 3-ын n-ээс хасах нь 1 зэрэг. За, ийм хэлбэрийн нийлбэрүүд болно. За, нэмэх нь. За, энэ n-ийг хуваах 3-ын n-ээс 1 гэсэн энэ нэмэгдэхүүнүүдийг n 1 2 3 гэх мэтлэн орлуулаад бичих юм бол нэг ийм нэмэгдэхүүн болно. За, 1-ийг хуваах нь 3-ын n-үүдийг n 1 үед 1-ээс эхлэн гэсэн үг. 1-ийг хуваах 3-ын n зэрэгтийг нэмэгдэхүүнүүд одоо цуглуулж бичээ. Гэхдээ бид энд өмнө сая нийлбэр бичгтээ 1-ийг орхиод бичсэн байгаа учраас энд 1-ийг бид нар аваад бичиж. 1-ийг хуваах нь 3-ын 1 зэрэг. N-ийн оронд 1-ийг орлуулсан гэсэн үг. N-ийн оронд 2-ыг орлуулахаар 1-ийг хуваах нь 3-ын 2 зэрэг. За, гих мэтлэн ийм хоёр нэмэгдэхүүн болгоод биччихье. Одоо энэ хаалтанд нэгтгэхэд бичсэн нэмэгдэхүүн тус бүрийг нь олоод нэмчвэл бидний S нийлбэр гарч ирнэ гэсэн үг. За, энэ ихний хаалтанд байгаа нэмэгдэхүүнийг S1 гэж биччихье бүгдээрээ. S1 гэж биччихье. 3-ын 1 зэрэг. 3-ыг хуваах нь 3-ын 2 зэрэг. За, нэмэх нь гих мэтлэн n-ийг хуваах нь 3-ын n-ээс хасах нь 1 зэрэг нэмдэг нь гих мэтлээ. Энэ нэмэгдэхүүнийг S1 гэж тэмдэглэж. За, энэ нэмэгдэхүүнийг одоо яаж болох вэ гэдгийг бүгдээр авч үзье. За, тэгэхээр энэ нэмэгдэхүүний хоёр талыг 3-ны 1-ээр үржээд за, яг харалдаа доор үржиж. Тэгэхээр S1-ийг 3-ны 1-ээр үржсэн гэсэн үг. Тэгэхээр 3-ны 1-ийг үржих нь S1 тэнцүү. За, 3-ны 1-ээр үржиж байгаа учраас хуваарийн 3-ын зэрэг тус болгон 1-ээр нэмэгдэнэ гэсэн үг. Тэгэхээр энд 3-ын тэг зэрэг байсан учраас 3-ын 1 зэрэг. 2-ыг хуваах нь 3-ын 1 зэрэг байсан учраас одоо 3-ын 2 зэрэг болчихно гэсэн үг. За, энд 3-ыг хуваах нь 3-ын 2 зэрэг байсан учраас одоо 3-ны 1-ээр үржихээр 3-ын 3 зэрэг. За, нэмэх нь гих мэтлэн n-ийг хуваах нь 3-ын n зэрэг болчихно гэсэн үг. За, нэмэх нь гих мэтлэн ийм болчихж байгаа гэсэн үг. За, одоо саяын S1 3-ны 1 S1 гэсэн энэ хоёр нийлбэрийн хооронд нь хасаад бичиж. Хасаад бичих юм бол S1-ээс 3-ны 1
S1-ийг хасахаар 3-ны 2 S1 болно гэсэн үг. За энэ хоёр бутархайг хасахдаа бид нар яаж хасах вэ гэхээр ижил хуваарьтай бутархаануудыг харгалзан хасаа бич. Тэгэхээр эхний S1 дээр байгаа нэгийг хуваах 3-ын тэг зэрэг бол за энэ хэвээрээ байна гэсэн үг. 3-ын 1 зэрэгний 2-оос хасах нь 3-ын 1 зэрэгний 1 гэхээр хуваар нь ижилхэн 2 тоог хоорондоо асч байгаа учраас хуваарийн хэвээр нь ичээд хүртүүрүүдийн асчгаар 2-оос 1 хасаад 1 болчихж байгаа гэсэн. За нэмгэн. Одоо 3-ын 2 зэрэгт хуваартай 2 бутархайг хооронд нь асахаар 3-ын 2 зэрэг тэгэхээр хүртүүртэн 3-аас 2-ыг хасаад 1 болчихж байгаа гэсэн. За нэмхэн гих мэтлээ юм болчихно гэсэн. За ингээ хасаад биччихээр харин одоо гарч ирж байгаа нэмэгдэхүүн болгон өмнөх нэмэгдэхүүнээ 3-ны 1-ээр үрдсэн байна. Өөрөөр хэлбэл энэ болохоор геометр прогресс байна гэсэн үг. Геометр прогресстэй юу нөхөр Q-н 3-ны 1 байх геометр прогресс байна. Тэгээ бид нар төгсгөлгүй гишүүнийг нэмж байгаа учраас төгсгөлгүй буурах геометр прогрессийн бүх гишүүдийн нийлбэрийг олдог. B1-ийг хуваах 1-ээс хасах нь Q гэсэн. Энэ томьёог ашиглаад энэ төгсгөлгүй буурах геометр прогрессийн бүх гишүүдийн нийлбэрийг бид нар олж чадна гэсэн үг. За энэ томьёон дээр оруулаад биччих юм бол 1-р гишүүн байгаа. Тэгэхээр 1-ийг хуваах нь 3-ын тэг зэрэг байгаа. За 1-ээс хасах нь Q маань бид нар 3-ны 1 байгаа гэдгийг мэдж байгаа. За 3-ны 1. Буюу энд юу болж байгаа вэ гэхээр 1-ийг 3-ын тэг зэрэг тоохоор 1 гарна гэсэн үг. За хуваарьт нь 3-ны 2 болчихж байна. За 1-ийг 3-ны 2 тоохоор 2-ны 3 болж байна гэсэн үг. За тэгэхээр эндээс бидэнд юу гарч ирэх вэ гэхээр 3-ны 2 S1 нь 2-ны 3 болчлоо шүү дээ. Тэгэхээр эндээс бид нэр S1 гэсэн нэмэгдэхүүнээ олчих боломжтой. 3-ны 2-ыг хоошоо гаргаад бодчихно гэсэн. Тэр болж өгөхөөр 4-ний 9 болчихж байна. За нөгөө S нийлбэр дотор байгаа энэ эхний хаалтан дотор байгаа нийлбэр бид нэр S1 гэж тэмдэглээд энэ S1-ийг олчлоо. За 2 дугаар хаалтанд байгаа маань илүү амархан байгаа. 2 дугаар хаалтанд байгаа. За энэ нийлбэрийг бүгдээрээ энийгээ товчоор за S2 гэдэг тэмдэглэж байна. Тэгэхээр S2 гэдэг болохоор юу байна вэ гэхээр за 1 дээр нэмэх нь 1-ийг хуваах 3-ын 1 зэрэг, нэмэх нь 1-ийг хуваах 3-ын 2 зэрэг. За нэмэх нь гих мэтлийн нийлбэр байна. Энэ бол яг өмнө бид нар түрүү хэлжсэнээр энд бас Q-н 3-ны 1 байдаг. Төсвөлгүй буурах геометр прогресс байна. Ийм учраас бид нар түрүү хэлсэн энэ томьёогоор энэ нийлбэрийг бол бас олчих боломжтой байна. Энд бол 1-р гишүүн болохоор геометр прогрессийн 1-р гишүүн 1 байна гэсэн. 1-ийг хуваах нь 1-ээс хасах нь 3-ны 1. Буюу за нийлбэр маань хэд гарч ирж байна вэ гэхээр 2-ны 3 гараад ирж байна. За ингээ S2-ыг болчлоо. За тэгэхээр бидний олох ёстой нийлбэр маань юу болж байна вэ гэхээр S гэдэг болохоор S1 дээр нэмэх нь S2 байх ёстой. S1 гэдэг бол бид нар 4-ний 9 гэж олсон байгаа. S2-ыг 2-ны 3 гэж олчлаа. За тэгэхээр энэ нийлбэр хэд гарч байна вэ гэхээр 4-ний за энд чинь 2-ны 4-ний 6 гэж очиж байна. Тэгээ 4-ний 15 болж байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл 3 бүхэл 4-ний 3. За ийм хариу байгаа. Тэгэхээр энэ болохоор тестэн дээр И хариулт байгаамаа. За энэ бодлогыг бас зүгээр өөрөөр нэг бас бодох санаа та бүхэнд хэлье. За тэр санаа бол ямар санаа байгаа юм бэ гэхээр бид нэр тест дугуулах гэж байгаа шүү дээ. Тэгэхээр эхний жишээлбэл 5 нэмэгдэхүүнийг олоод үзэхээр эхний 5 нэмэгдэхүүний нийлбэр нь 3.6 гарч байгаа. Тэгэхээр 3.6 гэсэн нийлбэрийг одоо A, B, C, D гэсэн тестийнхаа зөв хариултуудаас хараад үзэхээр C, D гэсэн хариултууд нь болохоор 3 бүхэл 2-ны 1, D нь 3 бүхэл 4-ний 1 байгаа. Энэ хоёр хариулт нь болохоор шууд хасагдчихж байгаа. Энэ нийлбэр л тэр CD хариултанд байгаа 2 нийлбэрээс энэ 5 нэмэгдэхүүний нийлбэр их байгаа учраас хасагдчихж байгаа юм. За тэгээ бас багсааг үнэлгээ хийгээд үзэхээр энэ нийлбэр 6-аас баг гэдгийг бас харж болж байгаа. Тэгэхээр CD хасагдсан 6-аас их AB гэсэн хариулт хасагдчихж байгаа. Тэгэхээр зөв хариулт буюу
хариултыг бас үлдээж болж байгаа. Нэг ийм бас арга байгаа. За тэгээ миний бодлогын тайлбар дууслаа.